Таны бизнесийн амжилтын хөтөч Бизнес Time нэвтрүүлэг. Олон жилийн турш эрүүл найдвартай хүнс, чанартай бэлэн хувцсыг Монголын хэрэглэгчдэд хямд үнээр хүргэсээр ирсэн Дүүхээ төвийг үзэгч та бүхэнд танилцуулж байна. Өвлийн улирал ажиллан ирж байгаа энэ цаг мөчид үзэгч та бүхэнд өвлийн хувцсаа Дүүхээ дэлгүүрээс базаахыг зөвлөе. Дүүхээ дэлгүүр нь Орос, Турк, Солонгос, Японы чанартай бэлэн хувцсыг зах зээлийн үнээс хямд худалдаалж байна. Тус дэлгүүрээс та гэр бүлийнхаа бүх гишүүдийнхээ өвлийн бэлэн хувцсыг 30-аас 50 хувиар хямдруулан худалдаа авах боломжтой юм а. Гутал мууд гурийн хойно гэдэгдээ. Тэгвэл та хөл дэвтээхэн чанартай загварлаг өвлийн гутлыг Дүүхээ төвийн Дэгжин гутал дэлгүүрээс худалдаа аваарай. Дэгжин гутал дэлгүүр нь хэрэглэгч үйлчлүүлэгчдийнхээ сэтгэл ханамжид нийцсэн гутал пүүзнүүдийг мөн л 30-аас 50 хувиар хямдруулжээ. Эрэгтэй, эмэгтэй, хүүхдийн олон загварын өвлийн гутлнууд энд сонголт ихтэй байна. Нэхий дотортой, түрийтэй, түрийгүй пүүзэн гутал, ботинк гэх мэтчлэн маш олон загварын сонголт байгаа тул та бүхэн амжиж ирж сонголтоо хийгээрэй. Хамгийн гол нь хямд үнэтэй хэрнээ чанартай байгааг дуулгахад таатай байна. Харин Дүүхээ төвийн 2 дугаар давхраас та эрэгтэй, эмэгтэй, хүүхдийн бүх төрлийн бэлэн хувцсыг худалдан авах боломжтой юм. Өдөн сөдөн материалтай олон загварын күртгнүүд эрэгтэй, эмэгтэй гэсэн сонголттой байна. Маш дулаахан салхи нэвтрүүлдэггүй хүний бие дэвтээхэн күртгнүүдийг та ердөө 25-аас 85 мянган төгрөгөөр худалдан авч болох бол Солонгос, Японы эрэгтэй, эмэгтэй, хүүхдийн күртгнүүдийг 15-аас 35 мянган төгрөгөөр худалдан авах боломжийг бүү алдаарай. Түүнчлэн хүйтэн сэрүүний улиралд өмсөхөд тохиромжтой дотортой зузаан өмд самцнуудаас сонголт хийх боломжтой юм а. 30-аас 50 хувийн хямдрал явагдаж байгаа тул амжиж ирж сонголтоо хийгээрэй. Энэ мэтээр Дүүхээ төвд хүний хэрэгцээнд нийцсэн бүх төрлийн үйлчилгээ цогцоороо төвлөрчээ. Тухайлбал Конико гэрэл зургийн студи, нүдний шилний тохируулга, Монгол болон Европ хувцсны захиалга оёдол, авто ломбард, G-Mobile үүрэн телефоны оператор, Эмийн сан, Солонгос жаазны үйлдвэр, Бурхан шашны эд зүйлс, гоо сайхан хүүхдийн тоглоом, гэр ахуй, гар утас, эрэгтэй эмэгтэй хүний бэлэн хувцас, бүс бараа, шүр сувд, мөнгөн эдлэхийн лангуунууд тус тус ажиллаж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг та 36 30 41 70 17 13 03 утаснаас лавлаарай.